Сургалт дарга зүүн кабинет үүсэн байгуулагдсны 60 жилийн ойг Ховд аймагт зохион байгуулж тэмдэглэж ирсэн. Тэгээ энэ жил бол 70 жилийн ойг тэмдэглэх юм байлээ. 70 жилийн ойтой холбоотой бас цахим орчинд жоохон хил ом гараад байсан. За боловсролын газрын дарга зарим удирдлагууд одоо тий боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүсээс 50,000 төгрөг татж байна. Энэ нь бол хууль бус хэрэг юм а гэсэн ийм асуудал бол яригдчихсэн. Энэ ой тэмдэглэхдэггүй энэ асуудал яг юу болж байгаа юм? Тэгэхээр Ховд аймагт сургалт арга зүүн кабинет үүсгэн байгуулагдсны түүх 70 жилийн ой 2026 онд тохиож байгаа. 16 онд бид 60 жилийнхаа ойг тэмдэглэж ирсэн. Тэгэхээр ер нь бол энэ орчин цагийн боловсролын сургалтын байгууллага үүсгэгдсэн одоо тэр үндэс суурийг Ховд аймагт сургалт арга зүүн кабинет нэртэйгээр анх байгуулж ирсэн байна л да. Тэгэхээр зэрэг энэ түүхт энэ жил тохиож байгаа. Тэгэхээр бид нар яг нь ер нь бол ер нь альва байгууллага түүхт байгаа. Ер нь энэ чинь бол нөгөө төсвийн хөрөнгөөр бол ой тэмдэглэх одоо тий баяр ёслолын үйл ажиллагаа тэмдэглэх гэдгийг чинь одоо засгийн газрын тогтоолоор хорьцсон. Тэгэхээр зэрэг төсвийн хэмнэлтийн хуулийн дагуу ч гэсэн болохгүй. Тэгэхээр зэрэг ер нь бол бусад байгууллагын ой тэмдэглэдэг нэгэн одоо уламжлалын одоо жамаар бид нар бол одоо ингээд түүх 70 жилийнхаа ой зориулсан хандивд нэг дээрээ л гэдэг юм уриалгыг гаргасан болохоос биш тэр нь 50,000 энэ 100,000 энэ тэр шүү гэдэг юм бол бид нар бол тийм яриаггүй. Ер нь бол зүгээр төсвийн хуулиараа бол төрийн байгууллага тэмдэглэж болно. Гэхдээ энэ чинь засгийн газрын тогтоолтой шүү дээ. 50 жилээс дээш бол иргэдийн хурлын тогтоол гарч иж тэмдэглэнэ гэдэг юм засгийн газрын тогтоолтой. Тэгэхээр зэрэг 2025 оны 11 сард хурлцсан иргэдийн хурлын тогтоолоор бол 70 жилийн ой тэмдэглэх зүйтэй гэдэг тогтоол бол гарцсан иргэдийн хурлын тогтоол. Тэр дагуу бид нар энэ түүхт ойгоо таслахгүй тэмдэглэнэ. Тэгтээ бол хэн одоо ямар байгууллага хэдэн төгрөг хувь хүн аж ахуйн нэгжүүд хэдэн төгрөгийн хандив өгөх нь бол бид нар тогтоогоогүй хандив өгөхийг бол бид нар хориглохгүй ийм байгаа. Ер нь төсвийн хуулиараа бол төрийн байгууллага нь одоо төрийн юуны одоо төрийн өмчт аж ахуйн нэгжээс бол юу авахгүй хандив авахгүй л гэдэг тийм юутай юм хуулийн заалттай. Тэгэхээр зэрэг бид нар хуулийн дагуу л явна, хуулийн дагуу тэмдэглэнэ л гэдэг ийм байдалтай байгаа. Танаа салбарын сайдын тухайд бол одоо сургууль цэцэрлэгүүд боловсролын байгууллагын урсгал засварт бол эцэг эхчүүдээс мөнгө татахыг хориглосон. Тэгэхээр боловсролын салбар маань өөрөө бол одоо яг ийм төрлийн одоо их урсгал засварт ч гэдэг юм уу зарцуулдаг мөнгө бол байдгүй. Тэгэхээр эцэг эхчүүд өөрсдөө бас нэгдээд хүүхдийнхээ одоо сурж байгаа орчныг аятаа тухтай болгочихъя гэдэг ингээд хандив маягаар бас ингээд сургууль тухайн хүүхдийнхээ сургууль цэцэрлэгт бас мөнгө хандивлаад ингээд эцэг эхчүүдийнхээ оролцоотойгоор бол засварлаад ирсэн. Тэгээд энийг одоо хорж агаад бас зарим хүмүүс жоохон тааламжгүй хүлээж авч जैन зарим эцэг эхчүүдийн хувьд бол ер нь бол хорсон дээр яагаад эцэг эхчүүдээс мөнгө татах хэрэгтэй юм бэ гэсэн ийм асуудал бол яригдчихэв. Тэгэхээр ер нь бол энэ засварын ажлын ингээл хавартал нэг юм асуудал үүсдэг л дээ. Тэгтээ бол сургуулийн төсөвтөр бол ангийн засвар хийх төсөв байхгүй шүү дээ. Тэр ихтгэл сургуулийн засвар хийх төсөв багахан хэмжээний төсөв өгдөг. Тэгээд сургууль ёстой л нэг энэ жил ханаа бутсан бол энэ жил пара болий. Энэ жил одоо дээврээ зассан бол хан пара болий гэдэг байдлаар л ингэж одоо явж ирдэг сургууль бол тэгэхээр зэрэг энэ харин сайд бол ер нь тэгж хэлсэн. Тэгтээ бол яг албачиж сайдын тушаал ч юм уу, албан даалгавар ч юм уу, захирам ч юм уу яг дээд газраас бол яг тийм албацсан тийм юм ирээгүй. Ирэг байгаа. Тэгэхээр ер нь бол дээр үед одоо Баатар-Улиг сайдын үед нэг тушаал гарч ирсэн. Ангийн засварт ер нь эцэг эхчүүд асран хамгаалагч нар тусалд дэмжижээ. Хэдэн төгрөг өгч хэдэн төгрөг яахыг тухайн сургууль одоо зохицуулаад тэгээд ер нь асран хамгаалагч эцэг эхчүүд бас нэг хүүхдийнхаа сурж байгаа орчныг сайжруулахад бас дэмжлэг үзүүлжээ гэдэг ийм тушаал гарч ирж байсан. Тэр одоо бол хүчнтэйгээр байгаа. Тэр бол хүчингүй болоогүй. Ер нь бол одоо манай сайдын ярьж байгаагаар бол ярьсан болохоос биш ер нь бол яг тэгж албачиж сайдын тушаал ч юм уу өмнөх сайдын тушаалыг хүчингүй болгосон ч юм уу тийм одоо эрх зүйн акт бол ирээгүй байгаа гэж бодож байна. Тэгэхээр бол миний зүгээс ер нь зүгээр боловсролын байгууллагад бол эцэг эхчүүд ялангуяа хүүхдээ сурж байгаа тэр сургуулийн засварт ангийнхан засварт ер нь бол нэг бахан хэмжээний тусцаа дэмжлэг үзүүлээд засварынхын ажилд нэмэр болох нь бол нэг буруу зүйл биш ахал гэж бодож байгаа шүү дээ.